Д. Давааням Харааны шил. Өглөө яг 8 цагт өрөөнд байдаг утас сангинав харилцуур аваад чагнаж байвал хажуугийн айлын Хандаа байв. Манайд түргэн ирээч гэж найз минь урьж байна, маш гоё гэж догдлон хэлээд нандин юм үзээч гэв. Өгсүүр шатыг алгасан харайсаар өмнөөс харсан хаалга татав. Хандаа намайг угтаж авахдаа харааны шил зүүсэн байв. Өө чи чинь ямар дог вэ? Өнөөдөр гэнэт таргалчихаж гэнэ, алаг цастай чихэр өгөхөөр авахгүй би харандаатай гэнэ. Ханан дахь цагийг зураг гэв, хаалганы бариулыг үлгүүр гэв, зурагт радиог цонх гэнэ, Зулаа дүүгээ өвгөн гэнэ. Гаднаас сая ирсэн би гайхахын ихээр гайхаж хоцров, ямар учиртай ингээд байгааг яавч би олохгүй байв. Тэгээд би саналаа шүү. Тэр хооронд оллоо шүү. Хамаг учир нь ингэхэд харааны шилэнд байх шиг байв. Зүүсэн шилийг нь аваад орхивол зүгээр л тэр асуусанд хариулна. Харааны шил л энэ удаад Хандаа найзыг минь төөрөлдүүлжээ. Хэнд ч гэсэн таараагүй зүйл хэрэг ер нь байх уу даа. Уншиж бэлтгэсэн YouTube номын сан 2023 он. Их сурвалж Д. Давааням 8 жаал. Ардын боловсролын яамны хэвлэл, Улаанбаатар, 1977 он.